Оюутан нас бол аялал, бас боломж. Сайн уу? Санхүү эдийн засгийн их сургуулийн санхүү удирдлагын танхимын дөрөвдүгээр курсын оюутан Номин Эрдэнэ байна. Анх оюутан болоод амьдралын нэгэн шинэ хугацаанд ирэхэд бүх зүйл надад маш шинэлэг байсан. Шинэ орчин, шинэ хүрээлэл гэх мэт. Санхүү эдийн засгийн их сургуулийн оюутан болсноор цагийн менежмент сайн хийх, харилцааны ур чадвар суралцах, шинээр санаачлах гэх мэт чадваруудыг эзэмшиж энэ бүхэнд илүү хурдан дасан зохицсон. Оюутан хүний хамгийн гол зорилго бол мэдээж боловсрол эзэмшиж, ур чадвартай мэргэжилтэн болох байдаг. Санхүү удирдлагын танхим маань энэ тал дээр оюутнуудыг маш сайн дэмжиж ажилладаг. Жишээ нь сургууль улсын хэмжээнд зохион байгуулагддаг баг санхүүгийн олимпиадууд, олон улсын мэргэжлийн зэрэг олгох CFA шалгалт, CFA Research Challenge гэх мэт уралдаанд оюутнуудаа бэлтэж амжилттай оролцдог. Ингэснээр салбарын мэргэжилтнүүдээс суралцах, мэргэжлийн мэдлэг чадвараа хөгжүүлэх, ажлын байрны саналууд авах гэх мэт олон олон боломжууд гарч ирсэн. Хамгийн чухал нь оюутан насны хамгийн гоё мэдрэмж, дурсамжууд маань сургууль, тэр дундаа санхүү удирдлагын танхимтай маань салшгүй холбоотой байдаг.